цэсрэн гэж яаж хэлэх үү гэдэг өөдөөс асуугаад. За баярлалаа. Тэгэхээр эргүү хуулийн нэмэлт өөрчлөлтийн хуулийн төслийг дэмжиж байна. За хилцүүлгийн шатанд нэг дөрвөн санал байна. Нэгдүгээр нь эргүүгийн өмнөх эргүү хуулинд арч байналаа. Энэ эргүү хуулинд арч байгаа юм. Энэ нийтийн албан тушаалтан, нийтийн албан томилогдох эрхгүй албан тушаалтан, нийтийн албаны чиг үүрэг гэдээ ингээд нэг нэр томьёох яваад байгаа юм аа. Тэгэхээр манай үндсэн хуулинд чинь бол ганцхан төрийн алба гэдэг л үг байгаа. Нийтийн алба гэдэг үг байхгүй юм байна. Тийм учраас цаашдаа энийг нийгэм рүү болох асуудлыг би шийдвэрлэх шаарлагтай гэж ингэж бодож байгаа юм. Үндсэн хуулинд байхгүй залтай байна. Зүйл байгаа. Нэр томьёо. За хоёр дугаарт нь ялын хэмжээ харилцаа адилгүй байгаа юм аа. Нэг хэрэг дээрх ялын хэмжээ харилцаа адилгүй байгаа. Тухайлбал одоо төрийн албанд ажиллах эрхийг хасах торгуулийн арга хэмжээ, зорчих эрхийг хязгаарлах арга хэмжээ, хорих гэсэн дөрвийг гурвыг нь хэрэглэхээр голлож зааж өгсөн байгаа. Тэгэхээр ялын хэмжээ харилцан адилгүй байна гэдэг бол шүүгч үзмжээр асуудлыг шийдэх эрхийг олгоод байгаа юм. Тийм учраас хилцүүлгийн шатанд бол хоёр дугаарт нь би энийг авч үзэчээ гэсэн юм хоёр дахь зүйл байгаа юм. За гурав дугаарт нь энэ хүний хувь бусаар хорих баримтлах асуудал байгаа юм. Энэ манад бол одоо нийтл үзэгдэл болсон. Мөрдөн байцаа хэрэг бүртгэх шатанд ч байна. Ер нь мөрдөн байцаа хэрэг бүртгэгч тэгээ прокурор шүүх бол одоо хувь бусаар хорих тэгээ энэ дээр оногдуулдаг ялын хэмжээг бий болгох чангадах ёстой гэж бодож байгаа. Хөрөнгөөр нь хохроодог, бизнес айд нь хохроодог, нэр төрөөр нь хохроодог. Тэгээ сүйд нь одоо бүр болохгүй бол бизнес эхнийг нэг татвар хэрэг мөрөөрө болгоод ингээд шийтгэхэд дуусгаад байна. Ийм л нэг практик Монголд их хүчтэй газар авчихсан байгаамаа. Энийг одоо өөрчлөх чиглэлд нь 3 дугаарт нь анхаарах хэрэгтэй юм байгаамаа гэж бодож байна. 4 дугаарт нь хохрол багдуулах асуудал байгаа юм. Хамгийн чухал юм хохрол багдуулах. Ял аваад явчихдаг, хохрол нь хэвээрээ байдаг. Хохирсан иргэн хохирсан дээрээ хохрол байгаад байгаа. Тэм учраас энэ хэрэг бүртгэх мөрдөн байцах шатанд хохирлыг баргадуулах чиглэлд нэргүй хөлн дээр онцгой анхаарч өгөх ёстой гэж бодоод байгаа. Хохирлыг баргадуулах. Цаашлаад ял авчихсныхан дараа ч гэсэн тэр нөхрийг ажил хийх хэлбрээр өөр хэлбрээр хохирлыг нь яаж баргадуулах вэ гэдэг дээр л онцгой анхаарал тавих ёстой. Сая одоо асуусан гишүүд ч хэлээ л яа. Хохирол баргадуулахтай холбоотой асуудал. Энэ дээр би нэргүй хуулийн нэмэлт өөрчлөлтийн асуудал дээр онцгой анхаарч ажиллах шаардлага байна гэж ингэж бодож байна. Ингээд хуулийн төслийг дэмжиж батлах саналтай байна. За гишүүд үг хэлж дууслаа. Одоо эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя болж байна тийм. Санал хураалт. Нөгөө баасан хөвгшүүн мань өөрөө алга болсон шүү дээ. 47 гишүүн оролцож 93.6% саналаар санал дэмжигдлээ. За, хуулийн төслийн үзэл баримтлалыг хэлэлцэх нь зүйтэй гэж гишүүдийн олонх нь үзсэн тул эрүүгийн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн эрүүгийн хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг анхны хэлэлцүүлэлт бэлдүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүллээ. За, түрүүний төсөл уцаасан тухай тогтоолыг цэн хариулагыг унших танилцуулъя. Хуулийн төсөл уцаах тухай. Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 19-р зүйлийн 19-7 дахь заалтыг үндэслэн Монгол Улсын Их Хурлаас тогтоох нь. 1. Монгол Улсын Засгийн газраас 2016 оны 12-р сарын 16-ны өдөр Улсын Их Хурлд өргөн мэдүүлсэн олон улсын гэрээний тухай хуулийг хүчингү болсон тооцох тухай хуулийн төслийг санал